Улаанбаатар хотын зүүн захад бүтээн байгуулалтын ажил эхэлсэн мэдээгээр цагийн хүрт хөтөлбөр үргэлжилж байна. Нийслэл шинээр төлөвлөгдсөн хороолуудын эрчим хүчний найдвартай их үсрэлт холбох 110 кВт-ын цэглэн дамжуулах агаарын шугамыг энэ онд багтаан барьж дуусгана. Өнөөдөр шав тавих ёсол боллоо. Өнөөдөр нийслэлд өвөлдөө агаар бохирдуулсан утаа үйлдвэрлэн хүн амьдрах наад захын шаардлага хангахгүй орчин нөхцөлд гэр хорооллын иргэд амьдарч өдрөөс өдөрт хүрээгээ тэлсэр байна. Саяхан эзгүй оосон байсан газар нэг л мэдхэд хашаагаар дүрч тэр хэрээр нийслэлд харанхуй хороолууд бий болж байна. Иргэдийн ая тухтай амьдрах баталгааг хангах гэр хорооллын барилгажуулалтын ажлыг эхлүүлэхэд дэд үтэс тэр дундаа цахилгаан дулааны асуудлыг энэ түрүүн шийдэх шаардлагатай болж байна. За тиймээс Улаанбаатар хотын цахилгаан хангамжийн төлөвлөлт төслийн хүрээнд нийслэлийг тойрсон 110 кВт-ын цахилгаан дамжуулах агаарын шугамыг барьж байгуулахар болж за ихний өндөр хүчлийн анкерыг босглоо. Дээр хороолууд бас амьдарч байгаа манай иргэд бол эрчим хүчний хангамжаар бол байнга доголдож байгаа. За энэ доголдол гачаал бол байхгүй болно. За нийслэлд гэрэл цахилгаанд огт холбогдоогүй 8000 гаруй айл өрх байдаг юм байна. За цахилгаан дамжуулах агаарын шугамын төсөлд хэрэгцснээр хотын захын гэр хорооллын иргэд эрчим хүчинд холбогдох боломжтой болж байна. За эрчим хүчний энэхүү томоохон бүтээн байгуулалтын ажилд газар чөлөөлөх асуудал хүндрэл дагуулахар байгааг хэлж байна. Газар чөлөөлөлт асуудал гэж том хүндрэл байгаа. Одоо бид нарт 183 нэгж айл албан газар чөлөөлөх газар чөлөөлт ажиллагаа энэ лайг хүндрэл үүсгэж байна. Улаанбаатар хотын 714 Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн орчмын орон сусны хороолын дэд бүтцийн 23 км цахилгаан дамжуулах агаарын шугамын ерөнхий гүйцэтгэгчээр Beijing Construction Group туслан гүйцэтгэгчээр эрчим инженеринг компани ажиллаж байна. Цагэр хороолын уул дамнан босох өндөр хүчлийн шугамыг энэ онд багтаан ашиглалтанд хүлээлгэн өгөх юм байна.